За тэгвэл мэдээж хэрэг 19 онд биднийг юу хүлээж байгаа болоо гэдэг бол хамгийн чухал асуулт. Тэгвэл бидний манай багийнхан бол Wall Street-ийн 200 гаруй тэргүүлэх шинжээч нарын саналуудыг бол цуглуулсан байна. Тэгэхээр үүн дээр үндэслээд ямар дүгнэлтүүдийг томоохон санхүүгийн агентлагууд өгч байна гэхлээр том санхүүгийн институтуудын хувьд бол бараг бүгдээрээ л 19 онд өөрсдийн гэсэн гарчиг өгсөн гэж хэлэхэд болно. За ялангуяа дуртай бол Morgan Stanley эргэлтийн цэг гэж нэрлсэн бол Merrill Lynch, Bank of America-ийн хувьд бол том нам, JP Morgan харин баагаан зах зээлдээ барилдах цаг ирж байна гэж хэлж байсан байгаа. Тэгэхээр эдгээрээс харахад бол ямар сонирхолтой жил хүлээж байгаа нь бараг ойлгомжтой баг. Тэгээд ерөнхийд нь базаад үнэх юм бол түүхэндх хамгийн огт үргэлжилсэн бух зах зээл буюу өсөлтийн мөчлийн төгсгөл бэлтгэж байна гэж хэлж болох уу зүйл яриад байна. Тэгэхээр яг одоо загварыг харах юм бол дэлхийн бас хөрөнгөний зах зээлийн өсөлтийг харуулдаг MSCI World Index-ийг яг одоо харж байна. Индексийг харах юм бол сүүлийн нэг улирлын турш бол уналтайгаа өөрөөр хэлэх юм бол эдийн засгийн өсөлтийн мөчлийн дараагаар удалгүй уналтын мөчлөг ирэхэд бэлтгэж бас хөрөнгө оруулагчид хувьцааны зах зээл хийх нэсэндээ бэлтгэл хангаж анхаарч эхэлсний дохио гэж харж болохоор байна. Тэгэхээр Монгол улсад бас нөлөөлөх байдлаас нь бас тооцож үзэх юм бол мэдээж хэрэг валютын зах зээл, за ам долларын ханш, за мөн товарын зах зээлийн хөлийг бас онцлох хэрэгтэй байхаа. Тэгэхээр за эдгээр байгууллагуудын дүгнэлтээс бас харах юм бол 2019 онд бол ам долларын ханш үргэлжлэн буурна гэж бол тооцож байгаа. За ялангуяа евро болон йентэй харьцах ханш нь бол сулрах тийм төлөв харагдаж байгаа. За худалдааны маргаан бас хэрэгхээс ихээхэн хамаарат за тооцож яг нарийн тооцоог бол гаргахад хэцүү юм байна. За яг тэгвэл худалдааны маргааныг цаашдаа бас Хятад Америкийн тал хэрхэн яаж шийдвэрлэх вэ гэдэг бас одоо асуулт тавуулсан хэвээр байгаа. За оны ихээр бол ам доллар ялангуяа нэлээд буурна. За тийм ч учраас фунт стерлинг франктай харьцах ханш бол сулрах үеийг яг одоо зөв ашиглаж чадах юм бол Forex арилжаанаас бас ашиг хонжоо хүртэх боломжтой гэж JP Morgan одоо мэдгдсэн бас их сонирхолтой байна л да. Тэгэхээр Forex-ийн зах зээлийн тоглогчтой үед бас боломж гарч ирж магадгүй. Гэхдээ бол валютын ханш бол бас эргэлзээтэй олон хүчин зүйлээс хамаарч савлна гэдэг нь бол маргаангүй. За товарын зах зээлийн тухайд бол санал зөрөлдөөнтэй байр суурьуудыг шинжээчд илэрхийлсэн. За Morgan Stanley-ийн хувьд бол за газрын сүнсний эрэлт нийлүүлэлтөд ойртох нь бол Brent-ийг бол оны цээр эргээд бас ханш нь 80 ам доллар орчимд хүрч өсөхөд бол нөлөөлнө. За ам долларын ханш суларч байгаа нь бол алт өсөх хүчин зүйлс болно гэж бол Societe Generale үзсэн. За Morgan Stanley-ийн хувьд бол ийм дүгнэлтийг хийсэн. За Societe Generale-ийн хувьд бол металлын суур үзүүлэлтүүд бас харьцангуй сайн байгаа. Ерөнхийдөө бол эрэлт нийлүүлэлт харьцангуй тэнцвэртэй. За агуулгууд дахь нөөц бас буурч байгаа. За боловсруулалтын үйл явц бас хязгаарлагдмал. За эрэлт нь бол дундж байна гэсэн одоо ийм тэнцвэртэй дүр зураг бол харагдана гэж тооцож байгаа. За дэлхийн банк за Хятадын эдийн засгийн өсөлт удаашрсантай холбоотойгоор бол макро орчны таагүй нөлөө байгааг бол ханш өсгөр байна гэж хэлж болно. За хөнгөн цагааны ханшийн төлөв болоо ханш бол бас өсөх төлөвтэй байгаа болоо зэсийн хувьд бол макро орчны хүчин зүйлсээс бас ихээхэн хамаарч бас ханш нь унж магадгүй гэсэн ийм тамгийг бол Societe Generale-ийнхэн бол гаргасан байгаа. За мэдээж хэрэг өөрний гол за Монголын ялангуяа тий экспортын нэг бүтээгдэхүүн бол цайр байгаа. За цайрын ханшийн тухайд бол өнгөрсөн онд бол нийтдээ 30% унсан. Тэгэхээр бол энэ байдал нь бол хараахан одоо гүйцэд сэргийж ирж чадахгүй болов гэсэн юм тамгийг бол тэр гаргасан. За суурь металлууд дундаас бол никлийн хувьд бол за хамгийн өндөр хувиар өсөх магадлалтай гэж бол дүгнэж байна. Тийм ба. Тэгэхээр яг за макро хамгийн том үзүүлэлтүүдийг харах юм бол UBS-ийн бас маш сонирхолтой судалгааны дүгнэлтийг гаргасан байна. UBS-ийн бол за хувьцааны зах зээл бол савлгаа өндөр байгаа. Ялангуяа эстэл барууны орнуудад эстэл өндөр байгаа учраас хөрөнгө оруулагчид алтанд бас хөрөнгө байршуулах магадлал өндөр байна гэж үсэн. Түүнчлэн мэдээж хэрэг алттай сөрөг хамааралтай байдаг ам долларын ханш буурч байгаа. Яг энэ цаг мөчид бол алтны ханш яг өнөөдрийн байдлаар спот ханш нь $1290 тун ойрхон ирчихсэн байгаа. Харин 2019 оны за ирэх 12 сарын хугацаанд бол за $1300 ам тун ойрхон очно гэж харж байсан. Тэгэхээр ерөнхийд нь за валюта болон тавраас гадна за Азийн зах зээлийг ялангуяа хөгжиж буй орнуудын зах зээлийг бүгд нь аваад үзэх юм бол томоохон санхүүгийн байгууллагууд бол хамгийн гол нь хөрөнгө оруулалтын чиглэл талаас хэр ашиг өгч чадах юм бэ гэдэг дээр нь анхаарсан. За тухайлх юм бол Bank of America Merrill Lynch-ийн судалгаагаар бол хөгжиж буй зах зээлийг бас хамгийн том аз сорьсон. Гэхдээ өндөр өгөөж авчрах боломжтой талбар байх болно гэж харж байсан. Ялангуяа 18 оны төгсгөлд бол ам долларын ханш болон худалдааны маргаантай холбоотойгоор ерөнхийдөө хөгжиж буй орнуудын хөрөнгийн биржийн үзүүлэлт бол маш уналттай байсан. Тэмж учраас магадгүй Евролтон тун ойрхон 9 тэмж учраас 2019 онд эргээд сэргийх боломж нь унах магадлалаас илүү өндөр байна гэж байсан. Гэхдээ Хятад улстай холбоотой худалдааны маргааны нөлөөлөл за маш хүчтэйгээр мэдрэгдэж болзошгүй учраас үүнтэй холбоотой эрсдлээс хамаарат за хөрөнгө оруулагчид яг энэ зах зээлд хөрөнгө оруулахаас нэлээд болгоомжилж байгаа. Гэхдээ өндөр эрсдэлтэй бас өндөр ашигтай тоглолт гэж харж байгаа юм байна. Америкийг бүтээсэн автомашин зөвхөн Bloomberg телевиз.